Эртний хүний нийгэм үсэх үеэс эхлүүлэн агнуурчин, худалдаачин, загасчин гэх мэргэжлүүд үүсэхдээ зэрэгцэн текс мэргэжил гэсэн мэргэжлийн түвшинд үүсэж эхэлжээ. Энэхүү ажлыг та байх хэрэгтэй гэж үздэг үү? Энэ мэргэжил хэрхэн үүсэж байсан талаар та юу гэж бодож байна вэ? За тэгэхээр зөв буруу эсхийг бичлэгээд дуусна үзэж байж мэдэж аваарай. Энэхүү мэргэжлийн түүхэн эртний Месопотамиагаас үүдэлтэй бөгөөд бүр ариун биеийн үнэлтийн хийдэж гэж байсан байна. Тухайн хідүүд нь Нана болон Эштер бурхтад мөрөгдөг байж тэнд ажиллаж байсан эмэгтэйчүүд бурхны нэрийн төлөө тухайн ажил үргийг гүйцэтгэдэг гэж үздэг байжээ. Бас тус эмэгтэйчүүдийг буруу зүйл хийж байна гэж харддаггүй байсан бөгөөд шашны үүрэг гэж хүлээж авдаг байсан байна. Тэгэхээр хамгийн эртний хувилууд энийг бол Хаммурабигийн хууль текс мэргэжил хойшлогдсон байсан юм байна шүү. Хаммурабигийн хууль нь одоогийн Иракийн газар дэвсгэртэр буюу Бабилонд бичигдэж байж уг хууль нийт 282 залтаар гэмт хэрэг шийтгэл, бизнес, гэрлэл болон гэр бүлийн амьдралыг зохицуулдаг байж. Тухайн хуулиар хоёр төрлийн насны хүрэгчийн ажил эрхэлдэг байсан байна. Эхнийх нь ариун үнэлэгч буюу сүм хийдүүдэд ажилладаг, хоёр дахь нь энгийн үнэлэгч буюу хуваарийн ажил эрхэлдэг. Тухайн хуулиас кек салбартай холбоотойг дурдвал хэрвээ насан туршидтын ажил эрхлэгч ааваас мөнгө залгамжилж авбал түүний ах эсвэл эрэгтэй дүү авах боломжгүй. Зөвхөн мэргэжлээсээ хамаарат л үг залгамжлын эрхтэй болж байгаа юм л та. Тухайн үедээ бол энгийн эмэгтэй хүн өөрийн гэсэн газар өмчлөх хэрэггүй. Мөнгө олох, хүүхэдтэй залгамжлах боломжгүй байсан бол насны хүрэгчийн салбарын зөвшөөрөгдөг байжээ. Бүр биеийн үнэлэгч нарыг албатан гэрэлтээс хамгаалсан хуульч байсан байна. Тухайн ажил мэргэжил маань явсаар эртний грект бүр хуульчлагдаж татварлагддаг болсон юм байна. Бүр түүхэндээ эмсийн хүрээлэнгээс авсан татвараараа сүм хийд босгодог байсан гэх. Грекийн насны хүрэгчтэй ажил эрхлэгч нарыг хоёр төрөлд мөн хуваадаг байсан бөгөөд эхний төрлийг порно гэж нэрлэдэг ба эмсийн хүрээлэн болон гудамжинд ажил доод түвшнийхэн гэж үздэг байжээ. Мөн порно гэх нэр томьёо порно гэх нэрлэлээс үүссэн юм байлаа шүү. Харин хоёр дахь төрлийг нэтарай гэж нэрлэдэг бөгөөд элит сайн боловсруулж эзэмшсэн эмэгтэйчүүд багтдаг байж улс төр хүртэл нөлөө үзүүлэх чадaltaй байсан гэж үздэг юм байна лээ. Энэ үеэр тухайн салбар нь өргөн дэлгэр хөгжиж байсан юм байна. Ихэнх хүмүүс тухайн үед тус үйлчлэгийг эрчүүдийн шуналаас жирийн эмэгтэйчүүдийг хамгаалдаг учраас зайлшгүй байх шаардлагатай гэж үздэг байсан байна. Тийм өгөөчлөгийг хойшлогдсон ч гэсэн энэ л үеэс эхэлж хийх ажлуудыг нийгмээс гадуурхаж эхэлсэн байна. Уг нь бүр эртний үедээ бол хүндэлдэг байсан шүү дээ. Дундад зууны үед нөхцөл байдал бүр уламд ордож тухайн салбарыг хичмээр зүйл тооцогддог болж сүм хийдүүдэд албан ёсоор бандуулсан хэдий ч хот болгон заавал нэг эмсийн хүрээлэн байсаар л байж 1300-аад оны үед хар өхөл хэмээх нэрлэгддэг тахал Европын хүн амын тэтэн агсыг аван явжээ. Тухайн үе шинжлэх ухааны мэдлэггүйгээс ч хүү тухайн тахлын тул дээр насны хүрэгчдийн салбарын эмэгтэйчүүдийн нүглээс бий болсон гэж буруутгаж эхэлсэн байна. За яг үүндээ бол тухайн өвчин нөлөөр бактериар дамжиж халтурладаг харах болон бүсгэрэл дамждаг юм байлээ л дээ. Ер нь тэгээд эмх самбраагүй байдал донд буруутгах газар л хайсан юм шиг байгаа. Тахлын дараагаар эмсийн хүрээлэнгийн бизнес бүр өргөжж уг салбарын эмэгтэйчүүд нь болохоор ер нь уг ажлыг сонгох болсон шалтгаан нь амиа зогоох өөр арга олдоогүй дэл байдаг байсан байна. Тахлын дараагаар Европын том хотуудад жишээлбэл Парис, Амстердам эдийн засгийн нэг салбар болон өргөжжээ. Зарим нь бүр элит клубч болж өгсөн байна. 1800-аад оноос тухайн мэргэжлийг хатуу орж эхэлсэн байна. Нийгмийн хувьд өмнөх үеүүдэд энэ мэргэжлүүдийг буруутгах хандлагатай байсан бол энэ үеэс хохирогч болон хардаг болж тунд болон дээд давхаргын хүмүүс энэ салбарт ажилладаг эмэгтэйчүүдийг хоосорсон эмэгтэй гэж үзэн аврах хэрэгтэй гэсэн ойлголт үүссэн байна. Хуулиар хатуу оройтой болсон учраас ихэнх эмсийн хүрээлэнгүүд хаагдаж 1900-аад оноос хойш зарим орнууд энэхүү мэргэжлийг хуулиар хүлээн зөвшөөрсөн байна. Жишээ нь Нидерланд, Герман гэх орнуудад нээлттэй байдаг юм байна шүү. Харин эсрэг тал руугаа хуулиар бүрэн харсан орнууд ч бий. Энэ салбар нь одоогийн байдлаар хүн хулгайлах гэмт хэрэг, эмэгтэйчүүдийн эрх болон өөр олон нийтийг хамарсан ойлголтуудаа уйлддаг үлээ. За өнөөгийн нийгэмд энэ ажлыг олон талаас нь хардаг болсон байна уу? Нэг талаасаа болохоор яг өөр аргагүй дээл хийж байгаа. Харин өөр өнцгөөс харах юм бол мөн эрх мэдэлд хүрэх арга ч гэж үздэг болсон байна. Дүгнэж хэлбэл энэхүү хамгийн эртний мэргэжлүүдийн нэг нь хүний нийгэм үүсгээс эхлүүлэх хамт байсан ч нийгмийн тухайн мэргэжил хандлага гарах өнцгөнд тасралтгүй өөрчлөгдөж байж. Харин энэ мэргэжлийн талаар та юу гэж боддгоо комент хэсэгт үлдээгээрэй. За хэрвээ танд энэ бичлэг таалагдсан бол лайк дараарай. Дараагийн бичлэгээр уулзлаа баяртай.